За сайн уу ихэ? За сайн байна уу Ханшка? За ажил нь тавлаг уу? Ажис тавдаг да. За манай Position Podcast эхэлж байна. Зочин маань өөрийгөө танилцуулаарай. За намайг Ихбаяр гэдэг. 2007 онд шитээсийг төгснөөсөө хойш барилгын салбарт тасралтгүй юм ажиллаж байгаа гэж өөрийгөө үзэж байгаа. Дунд нь бол Америк, Канадад сурч магистр хамгаалсан байгаа. Ийм л хүн байна. Боловсролынхаа талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. За 2007 он шүтээсийн барилгын иргэний ба үйлдвэрлэлийн барилгын инженер гэдэг ангийг төгссөн. Сүүлд бол одоо энэ нэршил маань өөрчлөгдсөн байлаа. Тэгээд яг барилгын инженер гэдэг мэргэжлээр төгсөөд дараа нь 2010 онд Америкт нэг хагас семестр хийжтэй магистр сурч байгаад төр сургуульд орхиод 12 онд Канадад магистр яг барилгын тооцооны инженерээр хамгаалсан байгаа да. Канадын ямар сургууль вэ? Канадын Торонтогийн сургууль. За. Одоо хаана байна? Юу хийж байна? Ямар төсөл дээр ажиллаж байна? Товчхон мэдээлэл өгвөл. За одоо тэгээ Монголдо ер нь бол уул уурхайн төслүүд дээр голлож ажиллаж байна. NCCS гэдэг компанид инженер менежерээр ажиллаж байгаа. Манай компани бол оюу толгой уурхайтай нэлээд голлож ажилладаг. Мөн Монголын болон гадаадын хөрөнгө оруулалттай өөр бусад уурхайнууд дээр ч бас ажилладаг. Инженерийн гэмц хөгжлийн нэг компани байна да. За ойлголоо. За ингээд Position Podcast-ийнхаа үндсэн асуултууд руу орё. За тийм. Чиний мэргэжлийн Монгол англи нэрийг юу гэдэг юм бэ? За Монгол нэр нь бол барилгын инженер гэдэг хайгуу инженер гэдэг. Англи нэр нь бол civil and structural engineer гэж яВДэг. За энэ мэрэгжил яг юу хийдэг юм бэ? Энэ мэрэгжлийн тооцооны үндэс суурь нь юу гэдэг юм бэ? За энэ мэрэгжил маань өөрөө л ер нь бол хамгийн одоо хүн төрөлхтний эртний мэрэгжлүүдийн нэг гэж үздэг. Хүн төрөлхтөн үүсэн цагаас хойш анхдаг чиглэж байгаа бол хоол орон гэр гэж яВДэг. Тэгээ орон гэр гээд хурдан гарч ирэхээр л барилга байгуулалт болоод яВДэг. Тэгэхээр энэ мэрэгжил маань бол одоо эртний мэрэгжил бөгөөд одоо хүмүүсийн хэрэгцээний орон гэр барилга байгууламж ирэл одоо байрна гэсэн тийм л үг. Тэгээд үндэс суурь тооцоо гэдэг дээр бүх одоо инженерингийн мэдлэл маань бол физик математик дээр суурилж явж байдаг. Тийм. Тэгээд барилга дээр бол яг барилгын механик гэж явдаг тийм л онцлогтой одоо. Одоо барилга дээр яг ямар ямар тооцоонууд хийгдэн гэсэн үү? Яг хуу яг барилгын инженер бол дотоод гэхдээ нөө олон чиглэл байдаг шүү. Одоо зөв барилгын инженерээр ерөнхийдөө ингээд бакалавраар залуучууд маань төгсчөөд дараа нь ингээд одоо барилгын төслийн менежментээрч байдаг юм. Эсвэл барилгын тооцооны чиглэлээрч байдаг юм. Ингээд салаад явдаг. Би бол яг хуу илүү тооцооны чиглэл рүүгээ сурчээсэн. Тэр чиглэлдээ сонирхолтой учраас тэр чиглэлийн юм илүү төсөө ярил гэж бодож юм. Тэгээд яг барилгын тооцоо гэхээр одоо ингээд чинь 10 давхар барилгач байт юм уу 20 давхар барилгач байт юм уу ингээд ийм барилгыг төлөвлөх боллоо. Тэгэхэд энэ барилгын маань баг нь дам нуруу нь ямар хэмжээтэй байх ёстой, ямар материалтай байх ёстой, урт өргөн нь ямар хуу хэмжээтэй байвал болохын ч гэдэг юм уу. Тиймэрхүү тооцоолыг нь хийгээд одоо гаргаж өгдөрөл тийм л инженер гэсэн. Ер нь бол барилгын физикийг л одоо ашигладаг тийм хүмүүс байна гэсэн. За нэг юм бас нэмээд асуучих. Монголын барилгын инженерүүдийн тооцооч нь 6 метрийн алхсаар яваад байдаг шүү дээ, тий. 6 метрээр? Тэрэн дээр нэмэх нь тэрнээс том алхсал дээр одоо тооцоо их тал дээр мэдээлэл өгөөч. Яг дээгүүр үед яг тэр 6 метр гэж ойлголт гарсан байх та. Яг л нөгөө дээгүүр үед чи яг ингэж цутгамлаар барьдггүй байсан. Бүх юм нөгөө үйлдвэрээс гарсан угсмал бетон бүтээцээр ингээд барьдаг. За тэгээд тэндээс гарч байгаа хамгийн голлох чи гэдэг юм уу урт одоо арслалтай дам руу
хүчлээ автан маань өөрөө 6 метр байсан учраас 6 метр баригддаг байсан баг. А тэрнээсээ заавал 6 метрийн хаалтад баригдах ёстой гэдэг юм уу? Тим зүйл бол байхгүй. Тэрийг тооцоогоо хийгээл ер нь бол хэдлээд хэдэн метрийн хаалтаар хийж болно. За яг хуу дунд нь бол эдийн засгийн үр ашигтай ашиггүй гэдэг л тим юм яригдана. Одоо бетонн хийц бетоноор бол одоо 10 эдээд 9 метрээс дээш нэ ямар нэгэн юм төлөвлөх юм бол жоохон эдийн засгийн үр ашиггүй. Одоо ер нь тийм учраас ган материал ашиглая яач гэдэг юм уу те. Тэмхүүл юм бол тэрнээс аслан дээр бол бүр яг тийм заавал тэл байх гэсэн тийм лимит бол байхгүй гэж би хэлмээр байна. За ойлголоо. За энэ мэрэгчлэр ажиллахын тулд ер нь ямар боловсрал эзэмсэн байх хэвээр, ямар ур чадвар эзэмсэн байх хэвээр, аль их дээд сургууль энэ ангийг төгсөж гэнэ вэ? За манай Монголын хувьд бол бидний үед бол зөвхөн шүтгээс маань үгэн энэ мэрэгчлэр төгсөгдөг байсан. А тэгээд сүүлд сонсоход дахиад нэг хувийн 1-2 сургууль нэмэгдээд нийтдээ нэг 3 сургууль барилгын инженерийн мэрэгчлэр оюутнуудыг бэлтгэдэг болсон юм байлаа. Аа тийм. Тэгвэл хамгийн чухал юм бол за мэдээж юм инженерээр бол сурах хэрэгтэй. Яагад бол энэ мэрэгжил маань өөрөө дандаа хүний амь нас эд хөрөнгөтэй болж байгаа болохоор нэлээд хариуцлагатай мэрэгжил. Тэгэхээр мэрэгжлийн яг ийм сургууль одоо дамжаануудыг төгсөж гарсан байвал илүү оновчтой гэж хувигаа зүгээс харж байгаа. Аа тэгээд мэдээж бакалаврын төвшний инженерийн мэдүүл бол ихэвчлэн ерөнхий байдаг. Шууд бакалавраа төгсөж бол шууд одоо юу тооцоогоор ч юм уу ингээд шууд сураад сурах боломж нь жоохон хязгаарлагдана. Харин илүү магистр сураад тэр чиглэлээрээ илүү сайн мэдлэгтэй болж иж тиймхүү юм руу орвол зүгээр юм байна л гэж хувигаа зүгээс харж байна. Ур чадвар хэвд ямар ур чадвар эзэмсэн байх хэрэгтэй юм. Аа за ур чадвар дээр яг хуу би зөвхөн нөгөө компанийнхаа олон хүн авахтаа ямар шалгуур тавьдгийг тэр талаас нь ярьчих зүгээр байна. Тэр чинь айгүй нөгөө том ойлголт учраас тэгээд за манай компаниуд бол хүмүүсийн хамгийн түрүүнд юу гардаг, хандлагыг гардаг. Тэгээд хандлага зөв хандлагатай хүн бол ямар ч мэдгүй байс юм аа мэдээд авчин хийхэд хэцүү юмны ард нь яаж игээд гарчдаг учраас хандлага чухал байна. А за мэдгүй байгаа юм аа мэдэж хэрэгтэй мэдээлэлээ цуглуулж байгаа захын тулд хүнд бол англи хэлний мэдлэг хоёрдугаар маш чухал байна. Англи хэлний мэдлэг. За гуравдугаар одоо тэр төгсөн сургуулийн диплом. А тэгээд зөвхөн диплом биш гол нь тэр хүүхд маань ямархуу голчтой, ямархуу оюутан байсан бэ гэдгийг нь бас манай хардаг юм байна да. За одоо юу бакалаврыг төгсөөд бас нэг шууд одоо боловсруучин болохгүй гэж штэ. Тэгвэл ер нь яг мэрэгчлэн болоход, бие даасан мэрэгчлэн болоход ер нь ямар хугацаа шаарддаг, ямар үе шатуудаар дамждаг юм. За яг бакалавраа төгсөөд дор хаяж нэгээс 2 жил хувийн ч гэдэг юм уу, усын ч гэдэг юм уу байгууллагад ажиллаж ирсэн тухайн маань тухайн салбарынхаа ойлголттой болно. За энэ мэрэгчлэл маань яг ийм их юм хийдэг юм байна шүү. А яг энэ миний одоо энэ хийгээд байгаа маань миний сонирхож байгаа чиглэл мөн байх шүү биш байх шүү гэдэг дүгнэлтэн дүрхийн тулд нэгээс 2 жил шаардна гэж би хувьдаа үзэж байна. Тэгэхдээ яг тухайн оюутнаасаа бас хамаарна. Одоо тухайн оюутан маань оюутан байх хугацаанд энэ тийм дадлаг хийж үзээ ойлголт аль хэдийн авсан бол заавал тийм шаардлагагүй байж болно. Уггүй бол одоо дэлхийн томоохон их сургуулиудад том том судалгааны ажил дээр том профессортой ингээм хамт ажиллаад одоо тооцооны зүйл юм уу өргөн мэдлэгтэй болсон байж бас болно л доо. Тэгэх юм бол заавал одоо хэдэн жил болоод чи яг инженер болох шиг гэсэн бол тийм юм байхгүй. Тэгэхээр ер нь бол ичийн дүндээ тухайн оюутан маань хичнээн ямархуу туршлага хөрвүүлж сурсан бай гэдгээс нь бас хамаарна л гэж хэлэх гээд байна. За за. За дараагийн асуулт Монголд дундаж цалин энэ барилгын инженеруудын хэд хэд юм бэ? За миний яг харж байгаагаар бол нэг сая 500-аас 2500-ийн хооронд хэлбэлцээд байна. Тэгээд за бүр анх ямар ч туршлагагүй дөнгөж төгсөөд ажиллаж байгаа оюутан залуучууд мөн бол нэг саяас эхэлдэг ч юм уу. За тэгээд тодорхой туршлага өрнөлтлөөр үе шатгаар цалин нэмэгдэж явж байгаа. 2 сая 500 рүү очдөг.
Гэхдээ мэдээж тэрэн дээр хязгаарлагдан гэж хэлж байхгүй. Зүгээр зөвхөн нэг чиглэлийнхээ юм хийгээд явах юм байна. Энэ дээр дохой хүмүүс бага удирдлага менежерэл төсөл хариуцаар ингэж явах юм бол цалин нэмэгдэх, бонус нэмэгдэх байл тиймэрхүү юм харагдаж байна гэж би хэлээ да. Зөв зөв. А тэгвэл гадаадад ийм цалин хэд байдаг юм бэ? За Канада, Америкт юу хэд байна? За би яг Канад сургууль төгсчөө тэнд бас ажилд орд юм уу гэд сонирхоод судалж байгаад бол Канадад дөнгөж юу сургууль төгс оюутны цалин бол 40-45 сая доллар бас хэлжсэн Канада доллар. Тий. Тэгээд туршлагатай инженерүүд нь бол 120 сая доллар хүртэл өсдөг. Аа тэгээ зөвхөн инженерээрээ ингээд яваад тахад шүү дээ. Аа тэгээд нөгөө инженер маань цаашаа ахиж дэвжээд менежер болоод ингээд ингээд явах юм бол цалингууд нь бол одоо лимит байхгүй л дээ. Тэгэхээр тухайн компаниас хамаарна, тухайн хаан маягаас хамаарна, хувь хүнээс хамаарна гэж олон хүчин зүйлээ санаана да. Цалинг тодорхойлоход. За энэ мэрэгчлэлтний ажлын байрны олдоц эрэлт ер нь Монголд хэрэг вэ? За барилгын инженер ерөнхийдөө нарч үзэх юм бол уг нь эрэлттэй шүү дээ. Одоо хаан дуур хаан төсөл барилга байгуулагчийн төсөл явна. Тэнд барилгын инженер бол хэрэгтэй. Тэгэхээр би бол эрэлттэй гэж хардаг. Тэр дундаа яг хийцэн тооцооны инженер гэж авч үзэх юм бол бас арай нэг өөр ойлголт. Яг тэгвэл одоо манай Монголд чинь бүр ингээд мундаг инженерийн уур ухааныг ингээд сорьсон тийм том төслүүд бол нэг явдаггүй. А тийм том төслүүдийн зураг төснө ерөнхийдөө гадаадад хийгдээд ирсэн байдаг учраас яг тооцооны инженерүүдд хийх ажил нь ингээд зөв хязгаарлагдмал болчдөг гэж би хараад байна. А тэгээд миний зүгээр ажигласнаар бол за 100 оюутан сургууль төгслөө гэхэд тэндээс нэг 30 оюутан нь бол тооцооны инженер хүрээ зураг төслөөр яваад үлдсэн инженерүүд маань төслийн менежмент төслийн удирдлага руу ороо явж байна гэж би харж байна. За за. Тэгвэл ер нь жилд ер нь хэдэн хүүхд төгсөж байна? Одоо чиний одоо төгсөж байгаа үед хэдэн хүүхд төгсөж байна? Ер нь энэ мэрэгжлийн тоо хэд байд юм бэ? Монголд. За манай ангич нэг 140 хүүхдтэй байрлцсан байсан гэж. Яригдсан. Тэр яг бүх ингээ ангийнхаа хүүхдүүдийг би бас тухай үед хараагүй төгсөж байсан багхгүй. Тийм. Тийм ч юм тийм шүү дээ. Тийм. Хичээл сонголт байдаг. Тэгээд зүгээр сонс тухай үедээ сонсож 140 хүүхдтэй байсан. Тэндээс нэг 100 гарамын ч юм уу бол төгссөн байх юм байна лээ. Аа тэгээд биднээс хойш бол барилгын салбарт айгүй бүүн болоод айгүй эрэлттэй болоод эсэд бол айгүй ихсэн баг 200 гараад явчихсан гэж ярьжсэн хүмүүс. Тэгэхээр нэг жилдээ 100-аас 200 оюутан бол төгсдөө байна л гэж ойлгосон. Чиглэлээр тий. А тэрнийх нь 30% нь тооцооных үлдсэн 70% нь төслийн менежмент талбайн инженерүүдээр хуваарлагдаад явж гинэ л гэсэн үг шүү дээ тий. Тийм тийм ер нь л тийм гэсэн. За ойлголоо. За ер нь энэ мэрэгжил ер нь ямар хүмүүс тохирдیں۔ би. За ер нь одоо за би өөригөө барилгын инженер мөн үү биш үү гэх одоо яаж мэдэх үү? Яаж тэр хүн одоо өөрөнгөсөн мэдрэмж авьяас энэ тал дээр мэдээл өгөөч. За яг хуу бас хит хитэн юу орчуулалт юмнаас хамаарна ер нь. За хэрвээ оюутан маань одоо төгсөж гараа төслийн менежментээр ингээд ажиллаад явхалт чинь доороо зөндөө хүмүүсийг удирдна гэсэн үг шүү дээ. Тэгнэ гэсэн үг. Тэгэхээр зөндөө хүмүүсийг удирдж байгаа хүмүүс бол одоо ярих чадвар сайтай, өөрийгөө илэрхийлэх, хэлж ярьж байгаа юмаа, хүсэж байгаа юмаа хүмүүстэй ойлгуулах чадвартай буюу экстраверт гэж яриад байгаа юм шиг тийм хүмүүс хэрэгтэй байх. Харин тооцоогоор дагнаад явж байгаа хүмүүс бол одоо ер нь тэр чинь илүү өөрөө өөртөө айгүй бясалгаж ажилладаг хүмүүс байх гэсэн үг хэвгүй тооцоогоор явж байгаа хүмүүс. А тэднэр нь бол нэг хүмүүстэй харьцаадаг шаардлага байхгүй. Нөгөө математик физикийнхаа юмыг бодоод ноорм дүрмтэйгээр ажиллаад байж байгаа учраас интроверт талтай хүмүүс нь илүү зохимжтой юм болов уу гэж харж байна. Тэгэхээр ер нь бол аль чиглэлийн хүмүүс бол ажиллаж болно гэж бодож байгаа энэ салбар. Өөрөө ер нь энэ салбарт авьяастай гэдгээ ер нь яаж мэдвүү? Гэхдээ хэцүү. Ер нь бол ийм л да. Одоо мэргэжил сонгоход би бол анх одоо яг барилгын инженер болох гэж бодож байгаагүй.
программист болъё гэж бодчих. Яг би өөрөө нэг математикийн ажилд юм сонирхолтой очив. Аа тэгээд тухайн үед нөгөө программист чинь тэр үед аюу илдэ байгаад эхний нэг 90 хүүхд дотор нь программынхаа ангинд дуусчлоо яалаа. Тэгээд юу яасан нөгөө би тэр анги авч чаддаггүй. Тэгээд барилгын инженерийг сонгож орсон байдгийн. Манай аав өөр авцамын инженер байхгүй. Тэгээд дараа нь тэр анги программынхаа анги авч чаддаггүй. Тэгээд зөвдөөд яавал тэгээд тэгсэн чинь юу нь бол хүн байгаа цагт барилга бол даа баримтан гэхдээ барилгын инженер зүгээр юм биш үү гэж зөвлөө. Тэгээд аа сонгож ирсэн байх. Тэгээд хүн бол тухайн үед тэр анги сонгоч би айгүй дургүй байсан. За амжилттай шавар шавхартай зурцны хүн болох нь гэгээд бодчихсэн. Аа тэгээ явчихын дундаа бол дуртай болсон. Тэгээд би юу ч юм дүгнэж бацсан бол хүн одоо хүн дуртай хоолоо идээд турна гэж байхгүй шүү дээ. Аа. Тийм. Тэгэхээр дуртай юмаа юу тодорхой олгочоод ажиллаа сонгоно гэж байдгүй. Харин ажиллаа сонгочоод тэр ажилдаа дуртай болох хэрэгтэй юм болов уу гэж би бодоод байгаа. Аа. За. Асанын дүгнэлт гарч шүү дээ. За. А энэ мэрэгчлэл эзэмссэн хүн нь өөр мэрэгчлэл рүү хөрөх боломжтой юу? Эсвэл өөр мэрэгчлээс орж ирдэг үү? Орж ирнэ, орж ирнэ. Энэ мэрэгчлэл чинь харин нэлээд хөрөх боломжтой шүү. Ер нь бол анх барилгын инженер Монгол улсад яаж хөгжсөн гэхээр мөсний математикийн ангийн оюутнуудыг цуглуулад барилгын одоо энэ факультетийг байгуулж анхны төгсөгчдөнд дандаа математикч оюутнууд байсан шүү барилгын инженерийн. Тий. А тэгэхээр а ер нь бол гадаадд ч гэсэн одоо энэ барилгын инженерийн магистрт энэ төр бол математик математик сурттай ч юм уу физик сурттай оюутнуудыг энэ төр бол заавал барилгын инженерийн бакалавр гэлгүйгээр бол шууд авдаг юм байлаа гадаадын том сургуулиуд. Тийм. Ялангуяа тооцоогоорч ингээд явж байгаа хүмүүс төр бол тэгээд яг тийм чиглэлээр гарсан хүмүүс маань бол хийцэн инженерүүд маань бол за ганцхан барилгын механик биш өөр бүр материалын одоо айгүй бат бэх материал юу би болох тийм төслүүдээр ингээи ажиллаа явж байна. Пуужин онгоцны одоо юу хичээл тооцоо хийх төслүүдээр ингээи ажиллаа явж байна. Гэхмэд ингээи айгүй хөрөх боломжтой. За тэгээд өөр нэг хэсэг нь төслийн менежмент руу явж байна. Тэгээд төслийн менежменттэй зөвхөн барилга биш. Одоо өөр ян зүрийн энэ чинь төслийн менежмент гэж өөрө хүнтэй зөвхөн удирдах салбар байдаг учраас ганцхан барилга биш үйлдвэрлэлийн салбарууд ч гэсэн ажиллаа явж байгаа. Барилгын инженер хүмүүс зөндөө байдаг юм билээ. Аа зөө зөө. Нилийн ус өргөн хүрээний мэрэгжил болчиход байна шүү дээ. Тийм тийм нилийн. Аа тэгвэл онцлог нь нилийн өргөн биш үү? Тэгвэл бүр нарийнчлаад онцлог нь ямар онцлогтой мэрэгжил юм бэ энэ мэрэгжил? За. За би бол яг нь тооцооны чиглэлээр дагин тэг болохоор тэр төлөхийн онцлог яриа. Яг төслийн менежмент бол дотроос оол яг айгүй олон байна. А яг тооцооны инженерийн чиглэлийн онцлог нь бол за хийж байгаа ажил маань мэдээж дандаа хүний амнаас эд хөрөнгөтэй холбоотой ажилтай холбогддог. А тийм учраас маш их хариуцлага өндөртэй. А тэгээд айгүй тийм detailed буюу одоо нарийн ширийн юмд ач холбогдол өгдөг хүмүүс маань энэ салбарт энэ ажиллах ажлуу зүгээр гэж би бодож байна. А дээрэс нь жоохон тийм тодорхой хүрээнд юм баригдмал бас болох гэдэг гэж бодлоо. Яг бол бүх нөгөө бидний хийж байгаа юм маань норм дүрм гэдэг юм зүйл баригдах хэрэгтэй байдаг. Тий. Тиймэрхүү донцлогтой юм уу даа гэж би бодож байна. За ойлголоо. За ингээд бошин подкастынхаа 2 дугаар үе шат руу шилжье. За энэ бол илүү энэ мэрэгчлэр ажиллаж байгаа хүмүүс зориулсан асуултуудыг асуух болно. Монгол улсаас өгдөг зэрэг дивийн мэдээлэл өгөөч. А холбоо нийгэмлэг байдаг уу? За байдаг бол холбоо нийгэмлэгийн гишүүн болсноор ямар давуу талууд одоо эзэмшдэг вэ? За манай улс бол зэрэг дэв гэж байгаа. А инженер маань за тухайн чиглэлдээ хамгийн багадаа 5 жил ажиллаж байж тухайн чиглэлийнхаа одоо мэрэгчний зэргийг гоёлох эрх нь үүсдэг юм байна. Тэгээд мэрэгсэн
юу одоо сурах мэрэгсэн зэргийн ахын бол ихээр нэг сургалтын сон одоо тэр сургалт өмнө бол барилгын хөгжлийн төв гэдэг манай яамны дотлын агентлаг маань авч явдаг байсан бол одоо тэрийг төрийн бус байгууллагад шилжүүлээд барилгын инженеруудын холбоонд тэр сургалтын зохион байгуулалт болсон байна. Тэрэндээ тэр нь тий. Тэгээд тэр сургалтуудаа суугаад нэг кредит цуглуулах хэрэгтэй. Яг тэр нь одоо хийд байх мэдэхгүй байна. Тэр кредитийг цуглуулад шалгалт өгөөд мэрэгшнийхээ зэргийг л авдаг болсон байна. Одоо тэгээд мэрэгшнийхээ зэргийг авснаас хойш 2 байна уу 3 жил сунгуулад 3 жилээр 2 удаа сунгуулад тэгээд зөвлөх инженер гөрлөх хэрэг нь үүсэж байгаа шүү дээ. Тийм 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 заа тийм. За, холбоо нийгэмлэгийн талаар мэдээлэл өгөөч. Тийм, за холбоо гэх юм бол гол хамгийн том холбоо нь барилгын инженеруудын холбоо. Аа. Одоо яг манай барилгын салбарын. Аа. Аа, тэгээд яг нь тэрнтэй хоршиж ажилладаг холбоонууд бол зөндөө байгаа. Зурцлын холбоо байна, материал үйлдвэрлэгчдийн холбоо, за барилгын үндэсний ассоциац гэдэг энэ холбоонуудаа дээр нь батцсан маягтай бас нэг юм холбоо байна, тийм. Аа. Тийм. За, бас нэг юм асууя. За энэ одоо мэрэгсэн зэрэг мэрэгсэн инженер авах зөвлөх инженер болох гэдэг одоо ингээд зэрэг цолууд байгаад шүү дээ. За эдгээр төр илүү мэдээлэл өгөх юм яагаад зөвлөх болох ёстой вэ? Зөвлөх бол тэрэ ер нь яадгийн энэ тал дээр мэдээж нөө мэрэгсэн болно зөвлөх болно гэдэг чинь чиний одоо энэ мэрэгжлийнхаа туршилт нь карьерийнхаа турш хуримтлуулж байгаа туршлага мэдлэгийг чинь л баталгаажуул. За энэ хүмүүс маань бол ер нь туршлагатай хүн шүү гэдгийг маань баталгаажуулж гэрчилж өгч байгаа тийм л бичигэлтэй мөн уул одоо зарчим нь бол аа тэр хэрвээ яг тэрнтэй нь холбож ингэж тайлбарлах юм бол одоо мэрэгсэн инженер маань бол одоо дөнгөж төгсөн инженерийг болоход хамаагүй туршлагатай инженер аа тийм учраас одоо энэ хүнд бол захиалагч байд юм уу захирланч байд юм уу итгэж ажил хүлээлгэдэг хүлээлгэж өгч болох нэ А тийм ч учраас цалингийнх нь өндөр өндөр байх нэ гэж хэд юм уу? Ийм нэг талаас нь авч үзэж болно. Аа тэгээд бүр зөвлөх инженер гэдэг чинь бол одоо манай Монгол улсын одоо урдаа байдаг инженерүүд юм болж шүү гэдэг юм гэрчилж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр улсын хэмжээний том төслүүд ч байх юм уу? Норм дүрм боловсруулах ч байх юм уу? Тийм ажилд бол одоо энэ зөвлөх инженерүүд маань оролцож явах нь байна. За өөр компани хийсэн эсвэл залуу инженеруудын хийсэн зураг төслийг үзэж хянаад коммент өгөх, тайлбар өгөх тийм их эрхтэй байх нь. Ингээд ер нь бол тиймэрхүү одоо давуу талч юм уу тиймэрхүү үүр гүйцтэй болдог байгаа зүйл мэрэгсэн инженерүүд ба. Тийм мөн одоо энэ эдгээр ажлуудыг бол үн төлбөргүй өгөхгүй улсаас батлагдсан төсвийн дагуу мөнгөөр хийж гин гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тийм тийм одоо энэ зэрэг болгоны чинь хаад тэрийг даахсан нөгөө эдийн засгийн цуг явж байгаа. Тэгэхээр одоо зөвлөх инженер хүмүүс бол мэдээж мэрэгсэн инженер хүнээс ядаж хувийн компанид ажиллахад цалин нь бол өндөр байх хэвээр. Аа тэгээд өөр янз бүрийн норм дүрмийн боловсруулалт зураг төсөл ясныхаа одоо хөлс нь бас төлбөр мөнгө ингээд авдаг ч юм уу. Том том гадны төслүүд дээр бол одоо хамгийн түрүү зөвлөх инженерүүд маань явж байгаа ч юм уу. Иймэрхүү давуу тал үүрэгтэй хүмүүс байна да. Зөө зөө зөө. За яг зөв өсө гой тайлбарлалаа. Би ерөөсөө ингээд ярилцлага болгон дээрээ энийг одоо хүмүүс асууж байгаа. Мэргэсэн одоо ямар улсын зэрэг див болдгийг ингээд энэ зэрэг див асуугаад байгаа цааш шалтгаан нь ерөөсөө энэ шүү дээ. За ямар ч хамаагүй мэрэгчлэрээ ажиллаж байгаа хүмүүс одоо сонсогч нар маань энэ улсынхаа зэрэг див гэдэг юмыг бол заавал авч явах ёстой шүү гэдгийг би бас энэ тайлбарт хэлмээр байна. За тэгээ дараагийн асуулт асууя. За үүнтэй холбоотой мэрэгжил дэвшүүлэх өргөжлүүлэн суралцах талаар за одоо ихе яаж одоо Америкийн Америкт очиж мэрэгдээд ирсэн Канадад очиж мэрэгдээд ирсэн бэ тэр талаараа бас мэдээлэл өгөөч. За ямар ч мэрэгшил дэвшүүлэх суралцах гэдэг дээр бол хүн бол ер нь зогсолтгүй сурж явах хэрэгтэй. За тэгэхээр бол зүгэл 2-3 жил тутам ямар нэгэн сургалт нь сурдаг ч юм уу сургууль явдаг ч юм уу тэгэл сураал явж байгаа тухайн хүн дээр ер нь хэрэгтэй шүү дээ. Аа. Тийм. Тэгэхээр ямар ч мэдээс сурах хэрэгтэй. Аа за хийцийн тооцоололоор явах гэж байгаа залуучууд маань бол ер нь бакалавр, магистрт бол сурцсан дээ гэж хэлмээрэн. Тэгээ магистрт сурах сурахтаа ганцхан Монголдөө биш юу. Болов гадны хөгжингүй улсын сургуулиудад
сурчвал за Монголдо ингээ ажиллаж исэн туршлагатай эсвэл сурж исэн туршлагатай юм чинь за Монголд маань ийм байна, гадаадад ийм байт юм байна, ингээ юмыг харьцуулаад явж байгаа учраас сурч мэдэх, эргэцүүлж бодох юм нь илүү их байх болов гэж бодож байна. А нөгөө төслийн менежмент тал руу явж байгаа нөхдөд маань бол одоо бизнесийн удирдлагч байт юм уу, төслийн менежментийн сургалтуурч байт юм уу, тийм энэ суугаад ингээд явах юм бол одоо зам засагднаа гэж хэлээ да. За чиний хувьд бол тэр Канада руу улсын шугамаар явуу, хувийн шугамаар явуу, яагаад тэнд сурах болсон бэ? Канада руу бол ингэсэн юм уу, анх 2011 оны үеэр хоо оюутгын анхны тэр нэг гадаад руу оюутнуудын гэтгэл төлбөр гэж зарлагдсан байсан. Тэрийг сонингоос унш олж уншаад тэгэл тэрэнд нь аплай хийгээл ер нь бол тэмцэл 100% гэтгэлтэй Канада руу явж ирсэн. Тэгээд анх бол яг ганцхан Канада гэж зориггүй, Америкт сургууль татсан байсан, Канадад ч татсан байсан, нэлээд хэдэн сургууль татсан байсан. Тэгээ бас хэрэг мэдгүй цаасан том том сургууль татсан байж байгаа. Америкт Калтек, MIT гэдэг за хоёр том сургууль. За тэгээ дундаж хоёр сургууль Колорадогийн сургууль нэрэт юм уу. Тэгээ Колорадо University, Колорадо Болдер гэдэг. Тэгээ Канадын Торонтогийн сургууль, Мигилийн сургууль гэдэг аттай игээл. За тэгээ Канадаас нь ингээд Торонтогоос тэмцээн уулга ирээд Америкийн нөгөө Колорадогийн сургуулиас нь уулга ирээд ингээд за аль руу нь явах уу гэж бодож байгаа. Тэгээл анх Канад явж ирсэн. Одоо энэ тэтгэлэг хөтөлбөр байгаа юу? Одоо сайн юм ярьж. Одоо сүүлийн үед энэ харагдахгүй байгаа даа. Үн хоног жил 2 жилийн өмнө бол үн байгаад байсан. Тэгээ сүүлийн үед бол оюутнуудаас зарж байгаа тэтгэлгүүд маань дандаа дотоодынх болсон байна. Гадаадынх нь бол харагдахгүй, сонио хэмдэр бол харагдахгүй байгаа. Гэхдээ би хүмүүсээс сурах сонсон дотроо ажиллаж байгаа хүмүүстэй бол нэг тийм юм бас явуулаад байгаа юм шиг байлаа. Зүг зүг зүг. За, энэ мэрэгчлэлийг эзэмсэн хүн гадаадад ер нь мэрэгчлэрээ ажиллах боломжийн талаар мэдээлэл өгөөч. Аха, за мэдээж ажиллах боломжтой. Эцсийн дүндээ бүх юм нь тухайн хувь хүнээсээ хамаардаг. Аа, тэгвэл яг хуу одоо шууд Монголын туршлагаар ч юм уу, Монголд их сургууль төгссөн одоо дипломоор ч юм уу очиод ажилд орох юм бол тэр болгон авахгүй. Яагаад бол барилгын инженерийн салбарын нэг одоо энэ тооцооны зурагтын инженерийн нэг онцлог нь болохоор бүх юм маань тухайн улсынхаа норм дүрэнд захирагдаж явдаг байгаа. Тэгэхээр одоо тэр гадаадын ажилд авах гэж байгаа хүн маань за энэ хүн манай улсын норм дүрмийг мэдгүй мэдгүй юу гэдэг энэ чинь том эвлэлзээ байна шүү дээ. Одоо Монголоос очиж байгаа юм. Тэгэхээр шууд бол тэгэж авна гэдэгт бол би эргэлж чинь очиод тухайн улстай тухайн нэг компанид эхлээ техникчээр ажиллаа, дараа нь ингээд ахиж дэвжээд явах юм бол бас боломж байна. Үгүй бол шууд сургуулиар сургуулийн төгсчөөд тэр гадаадын компанид ингээд ажиллах юм бол бас боломж нь бол байгаа л гэж би хэлмээр байна. За, чиний хувьд тэнд очиж сургуулийн төгссөн байна. Тэгээ тэнд одоо мэрэгчлэрээ ажиллах боломж гарв уу? Мөн гадаадад ажиллах, Монголд ажиллах тал дээрх давуу тал, сул талуудын талаар мэдээлэл өгөөч. За, би яг Канада сургуулаа төгсчөөд ерөөсөө ажиллахгүйгээр шууд Монгол руу босч ирсэн. За, хоёр шалтгаан байгаа юм. За, нэгдүгээр нь тэтгэлэг авсан гэрээ маань угаасаа Монголдо босч ирэх гэрээтэй байсан. Хоёр дахь нь болохоор тухайн үед чинь Монголд нөгөө уур дуурхаа чинь бүгэн болоод ер нь яг ажлын байрныч бай, бизнесийнч бай, айгүй том ингээ боломжууд гараад ирсэн учраас заавал Канадад яа үлдэхгүй Монголд ирээд ажиллаад үзье гэж бодолт юм аа шууд хүрээд ирсэн. А тэгэл яг нь Монголд ажилласан, гадаадд ажилласан хоёрын ялгааг бол би ингэж харж байгаа. За, нэгдүгээр гадаадд бол мэдээж хөгжингүй улсууд ялангуяа тийм ээ. Дандаа том төслүүд байна, том зах зээл байна. Тэгэхээр тэр хэрэгээр тэнд ажиллаж байгаа хүнд маань бол илүү том туршлага хөрвүүлэх боломжтой. Монгол маань болохоор одоо тийм том мега төслүүд айгүй хязгаарлагдсан шээ. Одоо хамгийн томдоо цахилгаан станцын төсөл яригдаад байдаг. Тэр нь явж өгөхгүй бас дөрөв самаралтай. Тийм. За, тэгээ өөр ингээд том одоо Америкт байдаг шиг янзтай 2-3 давхар тийм гүүрийн төсөлж байд юм уу? 100 м өндөр барилгын төсөл гэх юм байхгүй.
Тийм учраас нэг хөгжих боломж нь бол айгүй манай улсад хязгаарлагдмал. Яг энэ тооцооны чиглэлээр явж байгаа хүмүүсд бол тийм. Тэгэхээр боломж бол ер нь гадаад ажилтсан зүгээр л гэж хэлсэн дээ. За тэгээд туршлага хөрөнгөсөнийхээ дараа бол харин улстай яриад усаа хөгжүүлэх одоо их үстэй хувь нэмрээ оруулах юм бол одоо энэ бол хамгийн том зөвлөсүүл гэж хэлмээр энэ салбар юм аа. За баярлалаа, гоё зүйл хэллээ. За ер нь ингээд миний асуултууд яалаа дуусчлаа. За тэгээд одоо мэрэгчлэрээ ажиллаж байгаа улсуудад зориулаад одоо хэлэх зүйлс, уриалах зүйлс хэлж болно. За мэрэгчлэрээ ажиллаж байгаа дөнгөж төгсөөд гарч байгаа залуустай бол ерөөсө зогсолтгүй суралцаарай. А тэгээд альва асуудалт альва энэ бүх ямар ч газар тухайн хүний маань зөв хандлага гэдэг юм айгүй чухал шүү. Тэгэхээр зөв хандлагыг бий болгох тал дээр анхаараарай гэж захий. А харин одоо Монголда ингээд ажиллаад явж байгаа салбарын одоо найс нөхдөд захиж хэлэх юм бол яг нэг юм хэлмээр манайхны үнэлгээгээ айгүй багаар одоо тавилт. Манай одоо барилгын инженерийн салбарын үнэлгээ бол бусад улстай харьцуулбал үнэндээ айгүй бага байхгүй юу? Тийм. Тэгээд айгүй олон зургийн компаниуд байдаг. Хоорондоо өрсөлдөө нэг нэгнийхээ үнийг ингээ унгаадаг асуудал айгүй байдаг. Гэтэл цаана бид нар өөрсдөө ямар их хариуцлага хүлээж, ямар их стресстэйтэй энэ толгойнхаа бодийг гаргаж энэ зураг төсөл гэдэг юм хийдэг үедээ тэрийг бодож үнэ альва ажилт ихтэй үнэ гэж бичиж бууулгаж байгаарэ өөрсдөө өндрөр үнэлж байгаарэ гэж хэлмээр байна да. А тэгээд захиалагч талдаа хандаж хэлэхэд бол одоо энэ барилга гэдэг юм чинь та нар асар их хөрөнгөө зарцуулаад ингээ хийж байгаа маш чухал зүйл. Тэгэхээр энэндээ ингээд энэ зураг төсөл гэдэг энэ инженерийн уур ухаан шаардж байгаа ийм чухал юм да. Юу тэгж мөнгө ингэж битээ нөө юу яагаад байгаарэ одоо химнэх гээд үзээд байгаа гэж хэлмээр байна. Тийм. Яг л зураг төсөлд ахуйхан мөнгөө зарцуулаад харин барилгынхаа нөгөө материал ч үгүй юм уу тэр төслийнхаа зөв төлөвлөлтөөс их мөнгө химнэх ёстой байхгүй юу? Аа. Зөв зөв. Зөв. За ойлголоо. За одоо би Канадын талаар илүү жоохон асуумаар байна л да. Тэнд мэрэгчтэй эсвэл учраас Канадын барилгын хийж байгаа хэдслийн тооцоо, Монголын хийж байгаа тооцоо хоёр ер нь адил төстэй тал, ялгаатай талууд нь юу байна? За, барилгын тооцооны хувьд бол үндэс суур юм нь бол бүгд адилхан. Яг бол энэ чинь өөрөө дандаа математик, физикийн хуулиудаар явагддаг зүйл учраас тэр суур зарчмууд бол юм нь бол адилхан гэж хэлмээр байна. Аа, тэгээ яг нь ноорм дүрмүүдийн гол ялгаанууд нь бол нөгөө тухайн улсынхаа цаг уурын орчин, газар хөдлөлийн зэрэг одоо юу гэдгийг орчин интересээ хамаарат коэффициентүүдээр өөр байдаг ч юм уу, тиймгүй гол ялгаанууд бол байгаа. Тэгэхээр ер нь бол би нөгөө Канадын ноорм дүрмийгч судалж үзчихсэн, Монголынхаа судалж үзчихсэн. Ер нь бол хооронд аюу төстэй адилхан байдаг. Харин ч дааш Канадын ноорм дүрм нь манай Монголын одоо ноорм дүрмийг таарч илүү нөөцтэйгээр юм ийг юу авч тооцдог тийм байлээ. Манайхан яг нэг юм нийтлэг ойлголт байт. Манай ноорм дүрм бол хууч Оросыг ингээд хуулаад хэрэгжүүлсэн учраас аюу эдийн засгийн төвөр ашиг амар нөөцтэйгээр бүх юм тооцдог гэдэг. Тэр бол айгүй харьцангуй ойлголт юм байна лээ. Зарим тохиолдолд манай ноорм дүрм айгүй эдийн засгийн үр ашигтайгаар нэгээд юмыг нь заагаад өгсөн байхад Канадынх нь бол айгүй нөөц ихтэй үр ашиггүйгээр заасан ч юм уу тийм бол байдаг байхгүй юу? Тэгээд одоо нөө тооцоо хийх аргачлал одоо нөгөө яг нөгөө хийж байгаа тооцооллын аргууд нь бол ер нь цаана адилхан байна гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэгээд адилхан. Тэр чинь ерөөсөө бүгд тийм аль улсын ер нь бол ноорм дүрмийн тооцооны суурь нь адилхан байна. Тэр чинь бүгд л нэг л физик, математикийн хувьд захирагдж байгаа учраас. Тэнд нөгөө одоо ашиглаж байгаа програмууд нь одоо тооцооны програмуудаас нь мэдээлэл өгөөч. Одоо яг хуу голлож ашигладаг тооцооны хэдэн програмууд байдгийг одоо SAP гэдэг SAP 2000 гэдэг манайхан ч бас мэдэн дээр тэрийг бол Канадад
илүү их хэрэгэлдэв. Ган бүтээс тал руу бол Риса, Текла гэх тиймэрхүү програмуудыг хэрэглэдэг. Бас Bentley Systems гэдэг програм байгаа. Тэр нь бол бүр цогц зэрэс бүхэл төрлийн тооцоо хийдэг ийм байгаа. Манайд ч бол зөвхөн Lira гэж заасан. Тэрийг нь бүр ноорм зөрмлөөр нь бараг заагаад өгсөн байдаг баг шүү. А яг Канада, Америкт бол тэгж юу дөрмээр бол заагаагүй. Тэр ямар програм ашиглах нь бол нээлттэй. Тэгээ хамгийн түгээмэлүүд нь бол миний саяын нэрсэн хэлсэн юм да. Тэгээд эцсийн бүлэгт бол програм гэдэг чинь бол зүгээр багаж байхгүй юу? А тэр багажийг ашиглаад дахгүй хүн бол ямар бүтээл гарах нь дахгүй хүнийхээ уур чадвараас л хамаарна шүү дээ, тийм ээ. Тэглгүй яхаа. Тэг. А тэгээ би сая бодож ялаа ярьж их асуулт хариултууд дун чи. Ер нь нэгэд Канада руу явж сур одоо сурж штэ барилгын ширээр. Ер нь Хятад руу монголчууд Хятад руу явж гэн, за Канада руу явж, Америк руу, Япон руу явж гэн. Цаг уурын хувьд ч юм уу ер нь ингээд тэр одоо барилгын тооцооллуудын хувьд ер нь аль улс нь илүү зүгээр юм шиг санагдж байна. Ер нь гадны мэрэгчлэл одоо мэрэгчлэл ишлүүлээд ирсэн улсуудтай ярилцаж ажил төрөл явуулж яхад. За яг хөө зүгээр нэг цаг уурынхаа хувьд манай улстай хамгийн төстэй улс чинь Канад, Хятад улс шүү дээ. Тийм. Тэгэхээр яг хөө Хятад улс бол одоо дэлхийн өчхөг гүрэн дараагийн Америк болж байгаа улс. Тэгэхээр Хятад улсад сурах бол бас айгүй том туршлага гэж би харж байгаа. Ер нь би ч гэсэн өөрөө хогийнхоо зүгээс алстаа Хятадд бас туршлага нэмээд мэдлэгээ дэвшлээс нэг сурттай аа гэж бодож яаж байгаа. Тэгэхээр Канада хэд төрийг бол би манай улстай хамгийн ойрхон. Аа тэгээ ноорн дөрмийнхаа хувьд ч гэсэн ер нь хамгийн ойрлцоо улсууд байна гэж би хэвээр бодож байна. За. За сургууль төгснөөс хойш юу хийв? Ямар ямар бүтээн байгуулалт дээр оролцов? Одоо яг юу хийж байна? Тэр тал дээр мэдээлэл өгөөч. За сургууль төгснөөс хойш тэгэл зураг төсөл хийлээ, компанич байгууллаа, ерөөсөө юм юм л хийж явлаа шүү дээ. Тэгээд манай бизнесийн хамтарч ах байдгийн тэр ахтайгаа хамт 2010 оноос 11 оноос хойш нэг компани байгууллаад зөвлөх үйлчилгээ, зураг төслийн компани байгуулад юм байна. Өнөөдрийг хүртэл ажиллаж байгаа. Тэгээд компани маань бол яг нь голчон уялдаа төсөл төр ажиллаж ирсэн. Тэр хугацаанд бол оюутан гүний уурхай, гадар уугийн барилга байгууламжгаар бүхэл барилгатай холбоотой зураг төслийг нь баталгаажуулах, зарим тохиолдолд зураг төслийн бүх шинээр хийх гэх мэт ийм хөө төслүүдээр ажиллаж ирлээ л дээ. Тэгээ яг хөө энэ явцтай бол зураг төслийн байгууллага маань ер нь яаж ажилладаг юм те ямар хөө тэр хүндрэл бэрхшээлүүд гардгийг гэх мэт ингээд за хүмүүсийг удирдах төслийн менежменттэй холбоотой ямар хүндрэл бэрхшээл гардаг ингээд энэ бүхнийг даван туулаад ингээд явж гин суралцаал явж гин. Тий. За одоо манай компани хамгийн сүүлийн үед ажиллаж байгаа нэг онцлог төсөл манай энэ Азийн хөгжлийн банкнаас хэрэгжүүлж байгаа хатуугаг хангалт боловсруулах одоо цэг гэх юм уу байгууламжуудын зохицлын ажилт байгаа аймагуд дээр хийгдэх юм. Тийм. Энэ маань манай улсын хэмжээнд дээр ер нь баг анхдагч гэж хэлж болно. Яг бол энэс өмнө бол хоёрдлын менежмент дээр энэ манай улс ингэж анхаарч одоо ийм нарийн төлөвлөлтийг бол хийж байгаагүй. Тэр утгаараа энэ маань улсдаа ч хэрэгтэй одоо хог хаягдлыг бол ингээд ангилаад боловсруулаад айл бол хамгийн одоо баг хаягдлыг хөрсөн ингэж болохоор бүх юм ингээд зохион байгуулж байгаа юм төсөлтөө. Тэгэхээр энэ манай улсад ч маш хэрэгтэй өгөөжтэй. А манай компанид ч гэсэн тастаг өнгөлсөн чухал төсөл гэж харж байна. Аа зөө зөө. За за за. За ингээд миний урилгыг хүлээж аваад энэ мэрэгжлийг тайлбарлаж өгсөн, энэ цаг гаргаж өгсөн их баяртай маш их баярлалаа. Тэгээд ажилд нь амжилт төсөө. Өшөө олон хүнд энэ мэдээллийг хүргээрэй. Өшөө олон барилга байгууламжийг байраарэ гэж хүсэж байна. Подкастнд орсон их баярлалаа. Танай подкаст цаагүй юм алдартай болж байгаа мэдээ шүү. За баярлалаа. Тэгээ миний ярьсан юм салбарын хүмүүст маань болон залуучууд маань
багч гисэн тус болж байвал одоо хэрэг нь гарч индаа л гэж бодож юм байна. За баярлалаа, баярлалаа. Гоё магтаа сонсчлаа шүү дээ. За за ингээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй хээ. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.